Нэрээ бас асуудал болдог асуудал мөн. Ялангуяа сумын хувьд, тосгоны хувьд, тэгээ багийн хувьд бол бас яа харахгүй давхардах юм байдал бас байж болд юм а. Би өөрөө суманд амьдарч байгаа, тосгонд багт амьдарч байгаа учраас энийг бас мэдрээд байна. Улсын хурлын дарга та одоо ингээд яг зөв л дөө зөв. Гэхдээ нөгөө талаар энэ улсын хурлын гишүүдийн бүрэн эрхийг та нэгийг илүү хамгаалаад тэгвэл надад бас одоо байнгын хороогоо өөрчлөмөр ийм бас хэрэгцээ шаардлага байна. Тэг би танд ингээ хүсэлт явуулвал та миний хүсэлтийг хүлээж авах юм уу? Авах уу? Одоо өөрөөр хэлбэл иргэний зориг ногоо намын хувьд бол одоо бүлэг биш учраас гишүүд нь ганцын хувийн тоглолт хийгээд хувь одоо тоглолтоор явах боломж байгаа юм байна те. Тэгэхээр миний хувьд би хүссэн байнгын хороондоо орох надад боломж ирэх мэдэл байна уу? Бага юу? Хэлэлцэх асуудалтай холбоогүй асуудал яриад байна. Гэхдээ би танд хариулчихъя. Танд байгаа. Гэхдээ улсын хурл 126 гишүүдийн суудалд авсан нам эвсэл тийм үү түүний одоо тэр байнгын хорооны гишүүд эзлэх хувь коэффициентийг харгалзаж хуваарлдаг. Ийм бас дэгийн тухай хууль та үзээрэй. Тэгээд дэгийн тухай хууль заагдсан шаардлага хангагдж байвал танд бүрэн боломжтой. Та өөрийнхөө гишүүний баланканд бичиж ирээд. За. Батын Батбаатар гишүүн асуултаа асууя. Алга байна.